Шин арга ухаан их сургууль. Шинжлэх ухаан, сургалт, судалгаа, үйлдвэрлэлийн цогцолбор. Шин арга ухаан их сургууль нь дараах мэргэжлэр хэлэлцэлд авч байна. Хүний их хэмж, уламжлалт ангах ухааны хэмж, эм зүйж, соёлгүй мэргэжлэр хэлэлцэлд авч шин мэдлэгийн орон зайд чөлөөтэй сэтгэх, суралцах, судалгаа явуулах, өөр дуугаар шинжлэх ухааны авьяасан бүтээлч залуу насандаа нээн гаргах боломжийг шин арга ухаан их сургуулийн сургалтын хөтөлбөрүүд танд олгоно. Шин зүний залууст шин арга ухаан, шин мэдлэг түгээнэ.